Монцсан агентлаг мэдээлж байна. Гамшигын эрсдлээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд барилга байгууламжийн төлөв байдалд үйлчлэг шалгалтын ажлын багийг аймгийн засаг даргын 2021 оны 1-р сарын 14 өдрийн захирамжаар байгуулсан. За, ажлын хэсэгт зохицын ажлын албаг газрын харилцаа барилга хутагтай газар, мэрэгжлийн хяналтын газар, цагдаагийн газар, онцгой байдлын газар болон суд үйлчлэлийн холбоод багтаж байгаа бөгөөд өнгөрсөн 7 өнөрт Дархан сум болон Шарингол сумд ажилласан байна. За, Шарингол сумын тухайд үйлчлэг шалгалтын үеэр нийт барилга байгууламжийн 90 гаруй хувьд зөрчил илэрсэн. За, харин Дархан сумын хэмжээнд 350 гаруй нийтийн орон сууцнд үйлчлэг шалгалт хийж байна. За, гарч байгаа зөрчлийн дийлэнх хувь нь орон сууцны даацын ханыг зөвшөөрлөх нураасан өрөвтгөл хийсэн зөрчлүүд эзэлж байгаа талаар ажлын хэсгийн төлөөлөл мэдэгдэж байна. Барилгын анхны зураг төслөөс өөрчлөлт хийц төлөвлөлт зориулт өөрчлөлт нэмэлт ачаал өгч давхарлыг хоригдсан байгаа шүү дээ. Тэр хуулийн хоригдсан заалт бол 2011 онд гарсан байж. А одоо энэ зөрчлийн тухай хуулиар бол нэмэлт өөрчлөлт оруулаад 2020 онд одоо зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулаад зөрчлийн тухай хуулийн 12-ийн 4-д бол орон сууц инженерийн шугамжилжийг өөрчилсөн тийм ээ, нэмэлт ачаал өгч давхарсан анхны зураг төслөөс өөрчлөлт ингээд цоолоод ийм одоо яг бидний хойно байгаа шиг ийм одоо өргөтгөл ийм үйлдэл хийсэн бол иргэн хүнийг одоо 300 мянган төгрөг аж ахуй нэгж 3 сая төгрөгөөр торгоод дээр нь энэ одоо гаргасан энэ одоо зөрчлөө юу ард харагдж байгаа нь өргөтгөлийг одоо буулгах арга хэмжээ байна. Би хэлдэг ерөөсөө орон сууцны тухай хуулийнхаа дагуу иргэд бүрийн хуулийн дагуу орон сууц битгий цоолооч, өргөтгөл битгий зөвшөөрлөгөө хийгээч. Одоо угсаа өргөтгөлийн зөвшөөрөл гэж ерөөсөө байдаггүй. Үндсэндээ бол 2008 оны аймгийн засгийн захирамжаас хойш өргөтгөл бол тэрнээс хойш хийгдсэн өргөтгөл болгон зөвшөөрлөгөө байна гэж ойлгох хэрэгтэй. За, тиймээс зөрчлийн тухай хуулиар иргэд аж ахуй нэгж байгууллагад холбогдох арга хэмжээг тооцсон орон сууцыг хэвийн байдалд оруулах үүрэг чиглэлийг өгч байна. За, шалгалтын ажил дуусаагүй бүгэд цаашаад ямар зөрчил нэмж илэрч байгаа, өгсөн үүрэг даалгавар хэрхэн биелүүлж байгаа талаар мэдээлэл нэгсэн юм а.